Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Vivas Эрхэт Монгол Group. Зэ! Нар зөв үр алдаг нарлаг сайхан орныхоо нарийн сайхан ятгатай нанжин сайхан хэтэй өргөө өгөртэй та бүхэндээ өөдөөд нь өргөн барин золгож байна. Зээ наана нэндэн хэдэ цаана чамнин хэдэ нанж билэнхэн зүүн гардаа барьсан золсон байжээ. Зээ уран яруу ятаг шин уран гой бүжиж уулс саан байсгаж өөдөнгөш товшуур хөгжөндөө ятгандаа дуулахан бүжинхэн та бүхэндээ өргөн засал өгөө. Ардын Монгол дуга авиаслагийн хүүчин аяа ай данганд нь тааруул бүжгээрэм бүжиж хатаар иш зоргороо та бүхэндээ өөдөөд нь дэвшүүлэн өргөн барьё. Шатагч. Grand Marshal Luxury Vivas Эрхэт Монгол Group.